шинэ үеиг нээлээ гэж мэрэгчлэнүүд үздэг. Хууль энэ сараас мөрдөгдөж эхэлсэн байгаа. Цагдаагийн алба багч гемпер зөрчилтөй тэмцэх, нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах үндсэн чигүүргээ хэрэгжүүлэхтэй холбогдох харилцааг хуулиар зохицуулсан байна. Цагдаа офицер ахлагчдын амрын гэрээ. Шинээр батлагдсан цагдаагийн албаны тухай хуулийн их хэмжүүрийг хүлээн авах ёслол боллоо. Цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны бүхий л үед хүний эрхийг хамгаалах, иргэдийн итгэлийг хүлээх үндсэн шинжилэл туссан болохыг улсын хурлын дарга онцоллоо. Цагдаагийн албан хаагч үүргээ гүйцэтгэх үедээ иргэнд хүндэтгэлтэй хандаж, иргэд олон нийтийн дэмжлэгийг авах, итгэлийг хүлээхийг эрмэлзэх үүргийг энэ хуулиар хуульчилж өгсөн. 1993 оноос өмнө цагдаа албаны үйл ажиллагааг журмаар зохицуулж ирсэн. Ингээд 24 жилийн өмнө анхны хууль батлагдсан. За энэ бол сайн хууль байсан гэж дүгндэг. Гэхдээ хоёр дахь удаага шинжлэн батлагдахдаа зарим асуудлыг орхигдуулсан тул улс их хурал 3 дахь шинжилгээ хийсэн гэж үзэж байгаамаа. 2013 онд хийсэн шинжилгээний хариулгаар бол цагдаагийн байгууллагын бүтэц зохион байгуулалтын асуудлуудыг хуулиндаа суулгаад одоо цагдаа албаагч эрхцүүлэн байдал, албаах баталгаа, нийгмийн асуудлуудыг хууль сахиулагч эрхцүүлэн байдлын тухай хууль, хууль сахиулах ажиллагааны тухай хуулиар тусдан зохицуулна гэд орхигдсон байсан. Үүнээсээ болоод өнгөрсөн одоо 3 жилийн хугацаанд цагдаа албаагч бас алд бүргээ гүйцэтгэх бас бололцоо боломж муутай болсон. За нөгөө талаас бас нийгмийн асуудал, нийгмийн баталгааныхын асуудал бас хаягдсан, орхигдсон байсан. За цагдаа албаны тухай хуулийн шинжилгийг дагаж 13 хуулинд өөрчлөлт орсон юм. Урд өмнө одоо юу энэ хууль батлагдаагүй байхад бол бидэнд нэгүр өсгөр өсөлт галт зэвсэх хэрэглэхэд бол төлөйн хангалт өгдөгөөс энэ хууль маань хэрэгжсэнээр одоо бид нар албан үүрэг өсгөрч явах та нэгүр өсгөр өсөлт галт зэвсэх бидээ авч явах хэрэгтэй болж байгаа хуулиараа тийм. Бид нар чинь өөрсдөө цагдаагийн албан агч маань янз бүрийн орчин нөхцөлд үүрэг гүйцэтгэдэг. Энэ үед бол бие хүч болон тусгай эрх эрх маань салбар хуулиудаар зүсэн дөрөв жимээр зүсэн бол одоо энэ хуулиндаа тусаад өгсөн. Дээрэс нь ард иргэдэг бид нар их ойр ажиллах тийм ээ. Энэ нөхцөлөөр бүрдүүлж өгснөөр энэ хууль маань их шинэлэг тухайн албан агч хөдөө орнод томилогдож ажиллаа гэхэд бол орон байр ажиллах нөхцөл ар гэрийг нь үртлийн хуульчлагч өгсөн учраас энэ албан агч албан үүргээ чирэгдлэгүү нэг сэтгэл зүрэхтэйгээр хийх энэ нөхцөл болцсан байна дээшилсэн гэсэн үг. Дотоодын зэрэг дахрын албыг цагдаагийн байгууллагад нэгтгсэн, за мөн эрүүл мэндийн байгууллага шилжээд үсэн эрүүлжүүлэх асуудлыг цагдаагийн байгууллага хариуцуулсан. За олон нийтийн цагдаа, хөршийн болон сургуулийн цагдаа гэх зэрэг олон нийтийн дэмжлэгийг сайжруулна гэлээ. Засгийн газраас мөрийн хөтөлбөр гарсан. Засгийн газрын мөрийн хөтөлбөр цагдаагийн байгууллага албаагчдын ялангуяа одоо эгэл цагдаагийн тийм ээ эгэл цагдаагийн албаагчдын одоо чадварыг нэмэгдүүлэх, ард иргэдтэй харилцааны одоо үнэлэмжийг нэмэгдүүлэх энэ асуудал дээр голж анхаарч ажиллана. Цагдаагийн байгууллагын бүтцэн цагдаагийн төв байгууллага түүний харийн алба 21 аймгийн цагдаагийн байгууллагын нэгж бүрэлдэхүүнээс бүрдсэн байхаар хуулийн шинжилэл тусгсан юм. Сүүлийн үед зөриг агсны амнасыг хохироосон гэмт хэргийг шүүсэн шүүх хурлууд олонний анхаарлыг татаад